Ичимэнд хүүхдүүдээ унтуулчаад та нартай шүлэг уншиж үзүүлье гэж бодлоо. Заримдаа том болох хэцүү юм аа. Зөөлөн тврээд эрхлүүлэх аавынхаа ч санах юм. Зэрэгцэн өрших холноос дутхгүй юмсан гэж хичээсээр зүггүй цайлхан охин чинь хэрсүү сууж хатуужаад байна. Бодоход би дэндүү бардан байжээ. Болохгүй юм гэж байдаггүй юм шиг л айшилдаг байж бурхны хаал шиг аавынхаа бидлсэн итгэл дэрдэж явжтэй. Аавынхаа мөрөн дээр сандалчгаад араас нь зөөлөн тврээд шигштгсэн. Аниргүй талд аавынхаа дуулахыг сонсоод аяархан дагж дуулаад жаргалтай байжтэй багнас минь. Аавынхаа хажууд дөрөө нийлүүлээд ахиад нэг давхсан алсад хөврөх ирээн уулынхаа билээр аяархан үлээх салхитай хамт уралдахсан. Саар лалгийн хатраан шингэсэн санаанд үлдсэн балчирнас минь салхинд хийсэх дэлтэй хамт сэтгэлээ сэрхтэл дахиад л нэг давхсан. Хурдан мөрний хүлсэн нэртсэн уяагаа нэг тайрхсан. Хамаал нь хүртэл танил санагдах хөрсийг нэг хатгахсан. Хоолой зөнгөрүүлсэн дурсамж энүүхэнд болохоор хаяа би аавыгаа мартайн хамт зүудлэх юм да.